За гişүүд бас ийм хууль санаачлаа явж байгаа нь сайн байна. Энэ бол одоо бас л ярилцах ёстой асуудлуудын нэг л дээ. За өнөөдөр бас засгийн газар бол хэвээ ажиллах боломжтой мэдээж хэрэг үүр гүйцэтгэх сайд нар гэж байхгүй. Гэхдээ бидний нөгөө яриад байдаг ад үзэлсэн дэд сайд нар бол байгаа бах тий. Боловсролын дэд сайд байгаа байлгүй тий одоо. Энийг бас асуугаар үлээ явах боломжтой гэж үзэж байна. За ер нь Монгол улсын хэмжээнд тэр эрүүл аюулгүй шаардлагын сурах боломж энтрийг хангацсан сургууль байна уу? Би нэг л сургууль мэднэ. Бус нь бол шаардлага хангахгүй. Таны хариуцлын дараа би тэрийг хэлж өгнө. За нөгөө талаар бол одоо хүнд байгаа шүү дээ. Ер нь бол манай сургуулийн орчин тэндээс одоо явж байгаа сургалт энэ төр гээл. Тэгээ одоо энэ сүүлийн үед ер нь олигтой боловсролын сайд тавигдсан юм уу? Өөрөөсөө нэг зээлийн боловсролын зээлийн сангаас мөнгө төгрөгөд авахаар мэдхий. Хүүх шуухтаа өхөө мэдхий. Ийм л маягтай байгаа шүү дээ. Тэ. За танд энэ хууль санаачилсан улсууд судалгаа явуулж үзв үү? Жишээлбэл одоо бид нар хууль баталгаа сууж байгаа энэ улсын их хурлын 126 гишүүний хүүхдүүд нь ямар хаана сургууль сурдээ. За яг өмнө хуучин ерөнхий сайд байсан оюун эрдний хүүхдийн хаан сурдгийг би хэвлээс харсан л да. Лондонд сурд юм л шүү дээ. Тэгээд тэр хөл бөмбөгийн баг маг нь одоо янз бүрийн мөнгөөр соёлын яам амнаас санхүүжүүлдэг юм билээ. Өнөөдөр одоо пулхаа мэлгүй юу ч гэдэг. За өнөөдөр одоо шаардлага хангасан хөл бөмбөгийн талбайтай сургууль байгаа юу? Тэгэхэд одоо сөөвөл гэж бид нар очиход энэ гятад энэ төр чи гаднаа бүгдөө хөл бөмбөгийн талбайтай шүү дээ. Тэр эрүүл ахуйн шаардлага хангасан. Монгол улсад газраас их юм байхгүй. Бид нар боловсролтой хүүхдүүдтэй ингэж л хандж байгаа байхгүй юу? Хамгийн наацхан шаардлага гэхэд 12 наснаас доош хүүхдийг гэртээ ганцаар их нь орхиж болохгүй. Манай тийм байхгүй. Тэр тэгээ гал түлэгдээл. За тэр хоол ундын хамгийн муу хоол ундаар шим тижээлгүй ийм хоол ундаар хүүхдүүдийг тижээгэл байж байгаа. Тэр ашиглаж байгаа сав суулгын хар үнэхээр хэцүү шүү дээ. За тэгээд тэр сургууль аюулгүй орчинд барьсан сургууль байхгүй. Японд бол хамгийн аюулгүй орчин бол сургууль байдаг. Хамгийн чанартай барилгын материалаар хийдэг. Манай тэгдэг. Хэдэн дарга нарын компаниуд тэр сургуулийг барьдаг. Хамгийн муу сургууль барьдаг. Хамгийн хямд хийж байгаа нэртэй. Ийм л бизнес болсон. Энэ дээр анхаарч байгаа юу? Одоо тэгээд дунд сургууль төгсөөд гарч байгаа монгол хүүхдүүдийн чанар ямар байгаа вэ? Тэр PISA-гийн юугаар бол баг уншиж чадахгүй гэсэн тэр хэмжээнд төрсэн байгаа шүү дээ. За одоо бас одоо хар тамхины үүрч болцсон болох гэж байгаа тийм сургуулиуд байна. Тэр талаар судалгаа байгаа юу та нарт? Юмыг судалж үзв үү? Ялангуяа хувийн сургуулиуд. За одоо бүр хямдхан тийм таблет энэ төр гарцсан байлээ. Тэрийг одоо энэ гэр хорооллын сургууль руу алдчихвал тэгэл дуусаа. Барзил тим юм байна. Гито гэдээ үсцэн. Цагдаа ч орж чаддгүй. Ийм одоо юмнуудаа та нар үзэж харсан уу? Ямар байгаа вэ? Энэ дээр анхаарч ажиллаж чадж байгаа. За хэн хариулах вэ? Өгсөн гişүн. За гишүүний асуултанд хариул. Энэ эрүүл сургууль зохиц үнэлгээний шалгуурыг бас Америкийн нэгдсэн улсын одоо бас өвчний хяналт сэргийллийн төвөөс гаргасан сургуулийн эрүүл мэндийн шалгуур үзүүлэлтүүдээр бид нар нэлээд дийлэнх сургуулиудад үнэлгээ хийсэн. Энэ үнэлгээгээр ер нь бол 930 оноо авах ёстой бол дундаж оноо авалт нь 467.3 буюу 50.2% үнэлгээ авж байгаа. Тэгэхээр манай улсад одоо үйл ажиллагаа сургах үйл ажиллагаа явуулж байгаа нийт сургуулиудын дийлэнх хувийн стандарт норм хангахгүй байна. Хүүхдийн сурах эрүүл аюулгүй орчинг бүрдүүлж чадахгүй байна гэдэг ийм тоо баримтууд гарч ийн гэсэн үг. Тэгэхээр ер нь
Яг энэ бүх норм стандартыг хангаж байгаа сургууль бол яг таны хэлдгээр баг манай улсын хэмжээнд байхгүй шахуу байгаа. За бид нар бол судалгаанууд хийхдээ үнэхээр энэ хууль эрх зүйн орчин үнэхээр хэрэгтэй байна уу үгүй юу? Хэрэгцээ шаардлагын судалгаа. Энэ сургуулиудын стандарт норм дүрмээ хангаж байгаа байдал ямар түвшинд байгаа юм бэ? Гэх мэтлэн энэ судалгаануудыг л хийсэн. Биднэрт цаашид энэ хуулийг боловсруулахад шаардлагатай энэ судалгаануудыг хийсэн болохоос биш одоо ямар нэгэн байдлаар төрийн өндөр албан тушаалтны хүүхдүүд хаан сурж ийнвэ гэдэг ийм судалгаа бол бидний энэ хуулийн төслийг боловсруулахад ямар нэгэн ач холбогдол байгаагүй учраас ийм судалгаануудыг хийгээгүй. За ингээд ажлын хэсгээс нэмж хариулах зүйл байвал нэмээд хариулж. За ажлын хэсгийн 4-р микрофон. За түрүүн мөнх сайхан гишүүний хэлсэнчлэн судалгаа хуулийн төсөл боловсруулахын хавцад эрүүл сургууль цогц шалгуур үнэлгээгээр нийслэлийн сургуулиуд үнэлгээ хийсэн. За энэ үнэлгээн дээр бол сургуулийн гадаад дотоод орчны аюулгүй байдал, хүнсний эрүүл ахуй, за хүүхэд хөгжил, гэр бүлийн хөгжил зэрэг 11 шалгуур үзүүлэлтүүдээр үнэлсэн. Яг үнэлгээ хийхдээ зэрэгцээд Монгол улсад бас яг энэ сургуулийн орчинд эрүүл аюулгүй байдлын стандарт норм дүрм байна уу гэдгийг бас судалсан. Норм дүрм байгаа хэдий ч сургуулиудаар хэрэгжилт маш хангалтгүй байгаа нь бол үнэлгээгээр тодорхойлогдсон. Бүх 11 бүлэг үнэлгээн дээр бүх оноо бол одоо авах ёстой онооноос хангалтгүй буюу муу үнэлэгдсэн.